Ерөнхийлөгч ирлээ. За болоо, юу сүртэй юм бэ? Сүржигнэхээд л байчих л та. Сайн байна уу та? Сайн байна. За. Танилцъя даа хөө. Монголын захиагийн Элбэгдорж. Аа, ерөнхийлөгч болохоор Монголын гэж байгаа юм уу? Үгүй ээ. Миний хөгш аавыг Монгол, аавын маань захиа гэдэг байхгүй юу? Тэгээл тэр. Аа, жиргэнээс харсан юм байна. Тэгж бичсэн байсан шүү. Элбэгдорж. Өө, хоёулаа чинь амьдаа юм байна. За, хэдэн жил засаж байна да? 26 жил засаж байна. За, яаж засах вэ? Аа, шинэ жилийн мэндчилгээ өгөх гээд. Зүгээр жоохон янзалчих. Угаачих уу? Угаацаа, угаац. Юугаар угаадаг юм та? Шампунь? Халгай, халгай. Эх орны бүтээгдэхүүн. Таны үс захан дээгүүрээ нэг жаахан гарчихсан л байна да. <laughs> Миний зүрх тархи хоёр ч ойрхон залгинаа. Өө, сайхан янзалж. Юу сүртэй юм бэ? Хүн ажил хийгээл дээ. Сүржигнэхэд байчихал даа. Та нэг уурлаад байдаг байх аа. Уурлахаараа та яадгийн ер нь? Аа, төвийг сахина, төвийг сахина. Төвийг сахина. <laughs> За, танайх шинэ жилээ хийв үү? Хийсээ хийс. Манай захирал архигүй тэмдэглэнэ гээд. Тэгээ бид нар сүү өргөд тэмдэглэсэн шүү дээ. Зөв шүү дээ. Тех хэрэгтэй. Ямар сүүнд шатаж хордоод авах юм шүү дээ. Та яаж тэмдэглэв? Өө би жил болгоны 12 сарын 29-нд бөхөө барилдуулаад ёлка хийждэг юм дээ. Аа, нөгөө нэг шилдэг 128. Тэр чанга барилдын болдог шүү дээ. Ээ, дамж гэл. Мартсанаас би тантай гаруй хэлсэн юм байна лээ. За, хэзээ тэр үү? Оюутан цэргийн тангарагын үеэр явж байхад хүү маань цэрэгт яваад. Аа. Та хамгийн сүүлд хэзээ хөрсөөс суулсан юм бэ? Гурван улсын уулзалтын өмнөхөн юм да. Аа, таны Facebook, Twitter-ээс харж байсан гурван улсын уулзалт гэдэг чинь нөгөө Си Жинпин та уучлаарай, та хажуугаар ирээд. За, нэг жоохон ургана. Оо, шүгэр. Үгүй өршөөгөөд байгаа шүү дээ. Өршөөгөөрэй гэснээс сая өршөөлийн хууль 20 энэ гээд бас ширүү юм боллоо шүү. Гэхдээ авилга авахаа больчих л доо. Хулгай хийхэд байчих л даа. Тийм үү? Та баруун аймгийн хүн гэхэд бас аялга багатай ярих юм аа. Би ч өндөр ууланд хөлд хилд орсон хүн дээ. За. Танайх чи харин хүн цөөтэй байгаа юм уу даа? Харин таныг ирнэ гээд хүн аваагүй байгаа юм. Юу сүртэй юм бэ? Сайн байна уу, ерөнхийлөгч? Тэнд бас хүн байсан юм уу? Харин тийм ээ, таныг ороод ирсэн чинь намайг энд хөдөлгөөнгүй сууж бай гэсэн. Тэгээд л чимээгүй сууж. За болчлоо доо. Тооцоогоо хийх үү дээ. Бид нар дансаар уу? Өө, яасан ч боллоо штэ. Манайх ч одоо бүгдээрээ шилэн болцсон байгаа. Амар байд юм аа, хардаад байхгүй. Тийшээ хийчихдэг юм бэлнээр хийвэл. Маргаангүй амар байна. Өө, чай амар юм байна. За, ерөнхийлөгч нэг селфи хийчих үү? Аа? За ч одоо Моди, Абэ энэ тэртэй нэг селфи хийсэн байсан шүү дээ. За тэгээд Уучлаарай, ерөнхийлөгч, би хамт.